Монголчуудын амархи өдрүн үндэсний онцлогоос хэлтгэлд яарж бүрэл байдаг хамгийн гол нь бүх нийтийн амархи өдөр гэдгэн зөвхөн төрөхийн тамаата болж таарч байгаа. Өнөөдөр мартын 8-нд гад малаа бичээх үлддэг малчин гิจлаа байхгүй. Бас амартын баяр ёслолын өдрүүдээр хооын хөвслийнхэн бол ашиг амжиргаагаа бодоод ажилтч байтгал юм бэлээ. Том гурван баяр буюу шинэ жил, цагаан сар, наадам гэж байна. Бас дээрэс нь их үрсэн баяр, импетэшүудийн баяр, уус тунгасны баяр гэж байгаа. Цагаан сараар гурван хоног нааднаар бас гурван хоногийн босд баяруудын нэг нэг хоног амарна. Бас дээрэс нь хагас бүтэн санд бас төрийн хэн амарчихна. Харин сүүлийн үд засын газар хагас санд хуралдаад байдаг болсон зүйнлээ. Ингээд амардаг уусад дахиад нэг амарлты чингис хааныхаа мэлмиг гисэн өдрөр бүх нийтийн амралтын өдр болох санал ороод ирсэн юм байх. Энэ асуудлыг улсын хурлын чуулган дээр хилцэж байх үед зарим гүчүүд барьцаад байгаа, жимшиг бантаад байгаа жимшиг юмж олонний анхаарлыг татаж икэлсэн. Чингис хааныхаа төрсөн өдрөр амарч, Чингисэрхэ уугаа сууж байх талар ярьж байх үед Бурхан багшид дүүчин өдрөр бас амрах юм гинээн. Шашин шүтгэх хэс шүтгэн хүний ирэх гэж би дууган заасан. Гэхдээ шашин ялхургуу хандаж ирсэн Чингис хааныхаа ачаар нэг өдөр амрах тухай бодож байтал гинэд буддаан шүт тэр гэжсэн том шалтгаан хийж болохгүй байх. Юу нь л Алыха Рамадан баяраараа, Бутансара амардаг Христийн улаан өндөг Христийн төрсөн өдрөөрө хамардаг айл шашны онцөлтөй баяр тэмдэглэж ирсэн л үе бага. Тэгэж яривал барьсчд хүртэл хөлбөмбөгийн том тэмцээн болгоно амардаг гэж байцх жишг олон л байгаа байх. Гэхдээ ажил хийж амд тотгоос биш амарч ивсэндэр ажилгүй бүтдэх нь юу л бол? Айгуул мартын 8-ны коммунистуу тэмдэглэж ирсэн гэж баярын цэгсэлтээр аваад таашиж мэднэ. Ихэдсэн баяр хөтлөсөн аргатл болдод байдгийг ирэх бүх ширх ирэх юм гүш тунгаан үз. Цагаан сараар золгож мэдгүй төрийн наадмаар дээл өмсгөхгүй бэ ч үндсний баяр Христдосын төрсөлтөөр тэмдэглээд сүут майд болж байгаа хөөтүүд их л олж даа. Хүний эрх хээгч